байхгүй гэж болохгүй байхгүй. Тэ? За Батүлзээ агш. За би бол яг хойдол нэг хямраад байна гэж бас би хэлмээргүй байна. Энэ өглөөс нэг тодорхой улс төлчлөлөөс зохион байгуулалтын гэж тасаа бодод байгаа. Яг үннийг хэлэхэд. Ер нь энэ эдийн засаг бол нэг хэсэг бол хүмүүс нэг сонгохдгүй байсан. Голдуул нашаал өөр юм бодсон 8 худалдаа бодоод явдаг байсан. Ер нь тэгээд энээсээ ч болоод Нобелийн шагналыг одоо бүр 1800 онд анх олгож эхэлж ирсэн. Тэгсэн чинь эдийн засагчдад 1968 оноос дөнгөж Нобелийн шагналыг өгсөн. Бараг 100 жилийн дараа шахам өгж байна. За тэр анхны тэр Орсын элдэмтэн авсан элдэмтэн эдийн засагч хэлж ирсэн. Зах зээлийн эдийн засаг гэдэг чинь даруулт онгоц юм аа. Тэр даруулт онгоцны залуур нь энэ төрийн зохицуулт байдаг. Яг эндээс тодорхой хадгалж байгаа. Тэр онгоцоос одоо жинхэнэ залж явах хүмүүс чинь төр удирдлага байх хэрэгтэй байдаг. Харин тэр нөгөө түрүүний хэлд даруулт онгоцоо яг тэр даруул нь хүний идэв санаачлага байдаг. Тэгэхээр төр хүмүүсийн идэв санаачлаг хөдөлгөж чаддаг тийм одоо бодлого явуулах юм бол энэ нь бол хямрал гэж нэг ярих болох баг болов гэж би бодох юм. Тэгээд ийм ойрхон солигдож байгаа төрүүд гэдэг чинь энэ тогтворгүй байдал мөр ихний одоо залуурыг одоо байлж байгаа хүн бүхэл дултаа газарлага мушгаад энэ шүү дээ. Би яг тэгж бодож байгаа. Тэгээд нэг Явахцаа зүрүүгөө явахгүй. Аяаш хазаагаад. Гоёл нь дултаа зүрүүгөө л явуулаад байгаа. Тэгээд үүнээс болоод нэг эдийн засгийн чухал юм баг орхигдчихад байна. Одоо эдийн засгийн чухал юм бол юу гэдэг? Хуваайлалт, дахин хуваайлалт гэдэг асуудал үүсдэг. Тэр юу гэвэл төсвийн орлого ороод ирэхэд нь яаж хуваайлах вэ? Яг анхдаж хуваайлалт бол яг бүтээгч тал руугаа чиглэдэг, үйлдвэрлэгч тал руугаа. Дараагийнх нь болохоор дэд бүтэц рүүгээ явуулдаг. Энэ дахин хуваайлалт гэдгээр. Тэгэхээр бид л чинь тийхгүй байна. Ерөөсөө одоо яг энэ зуны байдлыг аваад үзье. Хэдэн аймаг наадам хийв. Бүр дээрээс нь хэдэн сум хийв. Тэг зарим нь бүр улсын наадмаас том юм болж байгаа шиг харагдсан надад бол наадмын хэмжээ. Тэгэл чинь одоо түрүүний мэ хэлдэг энэ хуваайлалт таашаа яваад байна гэдэг эндээс харагдчих ш тэрээсээ. За тэгэхээр энийг л ер нь жоохон таандахгүй болохоо байла. Тэгэл чинь бид нар зүгээр энэ тэгээд зах зээл анх шилжижээс үгээ бодцох